Хай, хүүгээ цэцэрлэгт нь хүргэж гээ. Ойрт хүүгээ цэцэрлэгээс нэг 5-10 минут хоцроод байгаа. Яагаад вэ гэхээр гэхдээ хүүгээс олж байгаа байхгүй юу? Өглөө босонгуудаа би номоо үзмээр байна гэд номоо үзээ суучдаг за. Тэгэд би хүүе чи хоцорлоо штэ хувцундраа өмсөж нүр гараа аваа гэхэлэр үгүй би номоо үзэж гин гэд. Тэгэд үгүй чи номоо үзэх туртай юм бол тэгэд өөрөө илүү өрт сэрхэл ёстой штэ. Би чамайг дуудан гоц чи босдгүйж ингээ хоцроод байх ингээд. Зэгэнси. Би ер нь хүүгээ сургахтаа ч юм уу ер нь хүүдээ өгч чадах боломж нь зүгээр миний чадварын хэмжээгээр л хязгаарлагдаад байгаа юм шиг хаяндаа санагдаад идэв. За нэг жоох утгагүй илчлээ. За тэгвэл би нэг асуулт асууя за. Та бүхэн хариулаад өгөөрэй. Ямар ч хүн үр хүүхдээ өөрийнхөө хүрээгүй боломжинд хүрч өөрийнхөө амсаа ваад жаргалыг хамсаж өөрийнх нь тулсан бэрхшээлээс тойрч өнгөрч илүү хөнгөн аргаар аж аргалт хүрээсэй гэж хүсдэг шүү дээ тий. Тэгээд түүнд нь болохоор өөрийнх хувь нэмэр хэр байхаас үл шалтгаалan тэгээд хүсээд идэг. За юу мэрч асуултад нэвэ гэж юу? Харин асуултаа олдгүй. Ийм баггүй юу? За одоо нэг жишээ хэлье за. За би нэг хэд хоногийн өмнө нэг арга хэмжээнд очиж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь тэнд нэг настай төр хүн за манай одоо тэрний гэд нэг альбан тушаал хэлж тэр хүүхэд нь энд юм хийж гин одоо ийм альбан тушаалтай байгаа энэ хүний чинь аав ээж нь ийм том ажил хийдэг гэсэн хүмүүс одоо тэдэн жилийн өмнө энд юм хийжсэн хүний үр хүүхэд нь ирээд энд ингээд ажиллах гад байж юм ч юм уу тий нэг жоохон тийм юм яриадсэн байхгүй юу тэгээ тэгж ярьж байгаа нь надад ч гэжтэй ер нь дийлэн хүнд тухгүй эвгүй сэтгэл төрүүлсэн л байх л та. Тэгээ тэр ярианы дараа тэр настай хүн дээр очиж минь мэдгч жоохон эвгүй болчихж байгаа байхгүй юу. За чи чинь хэний хүүхэд үлээ гэж асуухад миний хариулт бас нэг тийм сонирхлын татахгүй бол эргүүлэл нэг үл томсорлсон хандлага үзүүлчихвээ гэдгээс айсан гэж юу. Хамгийн гол нь тэр альбан тушаал ажлын байр нь улсын байгууллага байсан байхгүй юу. Тийм болохоор тэгэл танил тал гэхээс илүү заав ёс зүйтэй шударга байдлыг шаардах нь зүг болж байгаа байхгүй юу. Мэдээж гэр бүлийнхээ хүмүүс, ойр дотныхон хүмүүс аливаа нэг салбарын удирдах албан тушаал хийдэг. Эсвэл тухайн салбартаа нэр хүндтэй байх нь одоо үр хүүхдэд нь тухайн салбарыг сонгон суралцахад илүү мэрэгшгэд мэдээлэлд илүү ойр байх нь давуу тал үүсгээд тухайн салбарт мэрэгших юм давуу талыг үүсгэх байх л та. Тэр утгаараа ч тухайн ажлын байранд шаардлагатай ур чадвар, туршлагыг илүү сайнаар олж авах боломжтой байдаг байх. Гэхдээ ажлын байрны сонгон шалгаруулалт гэдэг бол танил талаар бусдад бүгдэнд нь ил тод нийлдэлтэй шударга зарчмаар явагдах нь зөв. Тийм болохоор түүний аав нь юм байсан, түүний ээж нь юм мундаг байсан ч юм уу. Тэр бол инээдтэй шударга бас асуудал шүү дээ. Одоо хүртэл тийм юм ярьж явна гэдэг чинь өөрөө юу гэсэн үг лээ тий. Үнэхээр шалгаруулалтаа даваад үнэхээр сонгогдоод гараад ирчихснийхэн дараа заавал тэгээл аав ээжтэй холбоод ч юм уу эсвэл ингээл бус хүмүүст ч тийм нэг тийм харлах сэрлэг эвгүй мэдрэмж төрүүлэхээр үгүйлдэл хийхгүй байх нь бас илүү зүгээр юм шиг надад санагдсан шүү. Ер нь тэгэл хүний хүүсэл гэдэг чинь хязгааргүй далай мэтг хангагдах боломж нь харин хязгаарлагдмал байдаг болохоор үүнийг тэгэл хууль хяналтаар л шийддэг байх. Би ч одоо ингээ бас нийгмийг түүчээлэх, гол хөдөлгөх ийм насны ангилалд орчиж байгаа байхгүй юу? Гэхдээ тэгсэн ч гэсэн өнөө хүртэл ингээд сурч боловсрч хичээж ирчээд нэг зөв би санагдсан зүйлээ эсэргүүцэх зөв шударгын талд байх хэрэгтэй хүн байгаа байхгүй юу? Тийм болохоор за нэг ч гэсэн хүн яах вэ гэсэн нэг тийм аминчхан мулгуу үзлэр хандаж болохгүй юм шиг санагдтiin. За тэгэд нөгөө асуулт чи юу юм бэ гэж юу? Би бүр ёо нэг асуулт асуух гэж бүр мангарыг жишээ ярьчдагнаас. За асуулт нь болохоор ийм хүн бүр өөрийн үр хүүхэдтэй хамгийн сайхан боломжийг олохыг хүсдэг. Одоо надад ч бас ялгаагүй захиран зарцуулах хэрэг нээсэн бол би хамгийн гоёыг нь үр хүүхэдтэй сонгож өгөх байсан баг. За энэ нь болохоор сайн муухай зөв буруу энтер гэдэг үнцэг илүү за. Зүгээр энэ хязгаарыг хэн хэрхэн тогтоох аль хүртэл тогтоох нь зөв бэ гэдэг асуулт. За яг хөө тэгээд улсын болон хувийн байгууллагад мэдээж ондол байх ёстой л доо.
За ямар ч ихсэн асуулт нь за өөр юм асуумаар байна. Энэ бас юу авцсан гэж үү? Энийг нууцлмаар байна. Тэм гоё юм биш гэж үү? За худлаа зүгээр хэлээд үгүй за. Амар их өтөр юм болсон хэд өдрийн өмнө. Би нэг найз охинтойгоо уулзчаад тэгээд таксин цуух гэсэн чинь ингээд юм урагдах шиг чимээ гарсан байхгүй юу? Тэгээд миний өмөд болохоор нөгөө жинсэн өмөд урдуураа юм онгорхоотой өмөд байхгүй юу? Би тэгээд тэрнээсийнх нэг нь ингээд ханзарчлаа да гэж тэгж бодсон. Тэгээд гадуур явж одоо орой гэртээ ирээд өмдөд тайлсан чинь миний өмөд ёо. Яг бүгсэн дээр амар том урагдсан байсан за. Тэгээд найз маань хараагүй угаас бит хоёр урд хойноо орж явахгүй шүү дээ. Ингээд суудалцаад хажуудаа явж авч. Тэг би ч тэрийг амар тэнэг мэдээгүй за. Тэгээ одоо камер энэ төр тааруул бүр ёо бүсөө гаргацсныг бүдүүн хүүхэн л явж өгсөн биз. Тэгээд тэр өмдөө тэгээд аваад ууг амар олон өмсөг болохоор шүү тэгээд тайчмааргүй байна. Тэгээд саяны юмар ингээд эндүүдэд нөхчдөг юм шиг үлээ. За тэгээд бас түрүүний ярианаас улбаатаагаар нэг зүйл хэлье за. Ингээд үе би заримдаа сонсдог за тэр нь болохоор хүний хамгийн чухал зүйл хүмүүжил. Хүн ямар орчинд өссөн яг л тийм л хүн болно. Алин модноосоо хол ундгүй гэсэн нэг сонио ийм нэг гутранг нэг хүний боломжийг хязгаарласан өөрсдийн чадвараар олоогүй нэг тийм зүйлээр бусдыг доош нь хийж одоо өөрийгөө өсгөөд байгаа ч юм уу одоо яагаад ч юм мэдгүй нэг юм утгагүй өгнүүдээс хүмүүс ер нь итгэж үнэмшихгүй байх нь зөвл юм шиг санагдаад идэв шүү дээ. За энэ дээр яг илүү нарийн ойлголттой ухамсартай болоход туслах хүмүүсийн нэгийг би одоо философч Малар Эрдэнэ хүн байгаа. Тэр хүнийг гэж бодож байна. Тэр хүний яриа, видеонууд YouTube дээр айгүй олон байдیں۔ Ер нь сонсчиход зүгээр хүн авах юм ихтэй гэж ер нь ярианых нь 80-90% бол хангалттай суралцах хэрэгтэй зүйлс байдаг. Тэгээ тэр хүн болохоор яг энэ үнцэг дээр болохоор хүн хөгждөг, өсдөг, өөрийгөө бүтээдэг, нийгмийн сайн сайхны төлөө тэмүүлж идэг. Ийм л хүн. Тэхээс биш бурхны цаяа төөрөгч юм айл эсвэл ямар газар яаж өссөн түүгээрээ хязгаарлагдана гэдэг бол маш буруу үзэл, буруу ойлголт. Хүмүүжил яхалаараа хүний ирээдүйг шийддэг. Аав ээж нь боломжгүй, хүмүүжүүлэх боломжгүй. Тэгээ өсөгцөн хүн яах юм? Тэр ч ихтэй ирээдүйд харанхуй ирээдүйтэй байх хэрэгтэй юм уу? Үгүй дээ. Хүн өөрийгөө л бүтээдэг гэдгийг тэр хүн аягүй айтайхан тайлбарлая. За тэгээд бас гений хамаарал энтер гэдэг. За тэр чин тодорхой хэмжээнд л нөлөөлнө гэхээс биш хүний амьдралыг бүтээхэд шууд нөлөөлөх хамгийн гол хүчин зүйл нь биш шүү дээ. Хүн өөрийгөө л бүтээн. За бай.